Амьдрал юун дээр тогтдгүй гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэхүү нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөөх цэц булаалцсан хий хоосон яриа бус. Жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, урам зориг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлгахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ бие биенээ хайрлая, хүн чанараа өнгөлн зөвлөе. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ, хүн чанар нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор Хундан цагаан хурга цэцэрлэгийг үүсгэн байгуулагч хадагтай От цэцэг өргөдөө оролцоод байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Өөрт чинь ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хүн чанар нэвтрүүлгийн зорилго нийгмийн сайн сайхны төлөө хийж хэрэгжүүлж буй гэгээлэг зүйлийг үзэгчдээ хүрэхийн чацуу хэн нэгнийг баярлуулж хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршдог байгаа. Хундан цагаан хурга цэцэрлэг маань хэдэн онд үүсгэн байгуулагдав? Мөн хундан цагаан хурга гэж яагаад нэр өгөх болов? Энэ талаар хоёулаа яриагаа эхлэх үү? Хундан цагаан хурга гэдэг цэцэрлэг бол 2013 онд байгуулагдсан. Хундан цагаан хурга нэрийг бол манай хүү өгсөн. Эхлээд бол хурга гэж өгсөн. Тэгээ ягаад хундан цагаан гэж нэрлэхээр бас хурга гэдэг нөгөө нэр хайдаг штэ. Нэр хайсан чинь мянган хурга, алтан хурга маш олон хурга байдаг юм байна. Тэгээ тэр дундаас хундан хурга гэсэн байхгүй гин, цагаан хурга гэсэн байхгүй гин. Тэгээд тэгж жагаад нэр ахиа хайлагсан чинь би хургал гэж өгмөр өн гэсэн. Тэгсэн хажуунаас нэг хүн ботг гэдэг нэр өгөөч гэсэн. Нэгэнтэй л одоо ингээд 5 шуу малаа бэлэгдэх гээд байгаа бол гээд. Тэгсэн нэг хүн хажууд нэр шүдэг газар ботг бол хэрэггүй хүт уушуутай амтан. Хургачин хөөрх юм байна штэ ихчээ та цэцэрлэг нээх гэж байгаа бол гээд. Тэгээ хундан цагаан хурга гэж нэрийг өгсөн. Бид бүхэн та бүхнийг зочноор оруулах гад бас яваад энэхүү чингэлтэй дүргийг зориод ирэхэд бол хундан цагаан хурга гэд их сонин санагдчихсэн. Яагаад хундан цагаан гэж нэр өгсөн бол гэд. Тэгэхээр үүнийг манаас хүүгийнхаа амны бэлэгдлэр өгсөн биш үү дээ. Тэгсэн манай баг хүүгийн амны бэлэгдэл. Тэгэхээр хундан цагаан хурга цэцэрлэгийн маань үйл ажиллагаа зөвхөн чингэлтэй дүрэгт биш олон одоо бас цэцэрлэгүүдтэй бас хамтарч ажилладаг. Мөн одоо удахгүй хүүхдийн баяр болох гэж байна. Олон бяцхан өрсийг бас баярлуулах гэж байгаа гэж сонссон. Тэгэхээр танаа цэцэрлэг нийгэм рүүгээ чиглэсэн ямар хүмүүнлэгийн ажлуудыг бас хийж ирэв. Өнөөдрийн маань үйл ажиллагаас юун зориулагдсан. Энэ талаараас үзэгчд маань сонирхож байгаа бах тийм ээ. Манай цэцэрлэг бол 2013 онд байгуулагдсан гэж би түрүү хэлсэн. Тэгээд дээр бол манайх Монголын сургуулийн өмнөх боловсролын хувийн хөгжлийн байгууллагын холбоо гэж байдаг. Тэнд бол нэгдэж орсноороо одоо цэцэрлэгүүтээ улам ойр дотн ажиллахаар болсон. Ингээд энд бол бид нар хүмүүнлэгийн ажлыг намар хийсэн боловсролын байгууллагатай одоо боловсролын байгууллага төрийн бүс байгууллагуудын үнэгүй хүүхдүүдийг авч цэцэрлэгтээ хамрагдсан нийт одоо 3000 хүүхэд хамрагдсан байгаа улсын хэмжээнд. Энд бол дандаа одоо хувийн хөгжлийн цэцэрлэгүүд. Энд одоо жишээ нь энэ жил гэхэд манайх бол 22 хүүхэд хамруулсан байгаа цэцэрлэгтээ. Захын оролт бол цэцэрлэг бол ер нь бол их ховор штэ. Жишээ нь манайх бол одоо улсын цэцэрлэг байхгүй. Энэгээр их онцлог байгаа. Тий. Одоо болохоор бид нар ингээд 6 сарын 1-ний ухтаад чингэлтэй дүүргийн боловсролынхаа байгууллагатай хамтраад одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг авч хооллож одоо нэг өдөр сайхан баярлуулъя гээд жаргалтай өдрөлөг гэдэг сэдвтэйгээр бидний одоо чингэлтэй дүүргийн нэлээд хэдэн цэцэрлэг нийлээд 12 цэцэрлэг нийлээд энэ үйл ажиллагааг өнөөдөр хийх гэж байгаа. Чингэлтэй дүүрэг маань танаа хороо маань хэдгээр хороонд харьяалагдчих. Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороонд. 18 дугаар хороо гэхэд л одоо ямар цэцэрлэггүй байгаа шүү дээ тийм ээ. Энэхүү гэр хороололд ер нь энэ 18 дугаар хороо гэлтгөө бусад хороонуудад бас хувийн цэцэрлэг болоод усын цэцэрлэг байд юм болов? Ер нь бол байгаа. Зөвхөн манай одоо хороонд бол усын цэцэрлэг байхгүй. Энэ жил бол шавын тавьсан намар одоо 150 хүүхэдтэй цэцэрлэг байгуулагдана гэд хорооны хажууд. Манай энэ 18 дугаар хороонд бол их ханд гэдэг нэг цэцэрлэг байгаа. Тэгээ нэг нь манайх. Тэгээ анх цэцэрлэгээ байгуулахад би бол энэ бас судалгаа хийсэн. 256 хүүхэд хамрагдаагүй байсан. Гэвч 256-уулаа одоо ингээд манай цэцэрлэг бол нийт хэрэг хүчин чадлаараа ажиллах юм 120 хүүхдийн багтаамжтай. Одоо бол 75 хүүхэд 3 бүлгээр ажиллаж байгаа. Зөвхөн манай дүүргээс энэ 18 дугаар хорооноос ш
яргаатаас, бэлхээс, тийм ээ, хандгаатаас энэ хойд зүгийн хүүхдүүд манайд их хамрагддаг шүү дээ. Зам дагуу учраас. Сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүд маань энэ цэцэрлэгт хамрагдсанараа мэдээж ээжээ аавын гэр орондоо одоо ажлаа их боломж нь нээгдэж байна. Мөн хүүхдүүд маань сурч боловсроход нилээдгүй бас төхөмтэй шүү дээ. Тэгэхээр үнэхээр танаа цэцэрлэгийн одоо хамт олноор бахархгүй байхын аргагүй. Тэгэхээр түрүүн та бас ярьжсэн олонний хүч олонгүй даалаа гэж олон одоо багш сургууль хүмүүжүүлэгчний ачаар бас энэхүү хундан цагаан цэцэрлэг маань энэ олон бяцхан өрсийг өнөөдөр бас хүмүүжүүлж байна гэж бас үзэгч маань ойлгож байгаа баха. Тэгэхээр ер нь юу гэдгийг альва ямар ч ажлыг хийхэд бас санхүүгийн хүндрэл бэрхшээлүүд ямар ч хүмүүс тулгардаг. Тэгэхээр танаа одоо цэцэрлэгтэй хамтарч ажилладаг байгууллагууд мөн одоо энэхүү санхүүгийн асуудлуудыг хэрхэн бас яаж шийдэж гин энэ тал дээр мэдээж үзэгчд маань бас нэлээд толгомцсон асуудлуудын нэг шүү дээ тийм ээ. Санхүүгийн асуудал дээр одоо энэ хоёр бол төлбөр бол их бага штэ 150. Гэвч 150 мянгаар бол хүүхэд их ховор. Тий. Зүгээр хамрагдах хүрээ бол их байдаг. Тэгээ манай энэ хоёр бол яг үндсэндээ бол одоо жоохон амжиргааны төвшин одоо дундуур доогуур хүмүүс их байдаг. Тийм учраас одоо яг 150 мянгаыг төлөөл ингээл хүүхдээс сэтгэл зүрэх байдаг боловч төлбөр төр бол бас л хотын төвтэй харьцуулахад хямд. Сургуулийн өмнөх боловсрол олох нь гэдэг нь бол одоо нэрэндээ ч гэсэн тий сургуулийн өмнөх боловсрол олгож байгаа байхгүй юу. Тийм ээ. Тэгэхээр эн чинь болохоор би бол ингэж боддог шүү дээ. Өөрөө бол яг инженер хүн. Тэгэхээр одоо хувь хүний хүмүүжүүлэхэд бол нөгөө байшингийн болчихсон хундан суур гэдэг штеп. Суурийг бол цэцэрлэг тавьдаг юм аа гэж бодож байгаа би бол. Тэгэхээр одоо би хүн одоо зөв төлөвшөх одоо ирээдүйн жишээ нь бидний хойч ирээдүйг бол одоо энэ сургуулийн өмнөх боловсролыг зөв хүн одоо тий зөв одоо суурлуулж одоо хундам гэдэг штеп би сая. Тэр шиг ингээд хүүхдийг анханаас нь зөв төлөвшүүлэх юм бол бидний ирээдүй бол одоо их сайхан гэрэл гэгээтэй байх юм аа л гэж бодож байгаа би бол. Ер нь тэгээд нийгмийн хариуцлага ухамсарлаад энэ олон бяцхан өрсийг өнөөдрөөс сурч боловсрохт нь нилээдгүй дөхөн болж бас хувийн хөгжлийн цэцэрлэгүүдийг байгуулна гэдэг бол өөрөө бас ардаа маш их одоо нуруунд дээр ачаа өөрч байгаа шүү дээ. Тэгэхээр Чингэлтэй дүүргийн хувийн хөгжлийн цэцэрлэгүүдийн бас тэргүүн гэж сонссон тийм ээ. Тэгэхээр танаа Чингэлтэй дүүрэг маань одоо хувийн хөгжлийн хичнээн цэцэрлэг байдгийг боогороо дамжуулан олон одоо үйл ажиллагаануудыг бас явуулдаг. Тэгэхээр тэр дундаа ялангуяа нийгмийн эмзэг бүлэг зорилттой бүлгийн хүүхдүүдийг бас нэг ангидаа өнгөөс сургаж хүмүүжүүлдэг гэж сонссон байгаа. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг бас хороо дүүргээсээ сонгодгүй аль эсвэл одоо юу гэдгийг тухайн хорооны тэг боловсролын одоо байгуулагч гэдэг юм уу. Энэ тал дээр бол одоо бас их би сонирхоод байна л да. Би болохоор одоо Чингэлтэй дүүргийн салбар холбооны тэргүүн гэж явж байгаа. Манай Чингэлтэй дүүрэг бол улсын одоо төрийн өмчийн 24 цэцэрлэг, төрийн бус өмчийн 24 байгаа. Одоо ингээд холбоогоо тэргүүлээд явхад манад одоо яг манай холбоонд нэгдээ сэтгэл зүрхээр нэгж байгаа 50% 12 цэцэрлэг бид бол дуу хоолойгоо нэгтгээд одоо эцсийн цэг нь бол бид нар нэг л өмнө төлөө явж байгаа шүү дээ хүүхдийн төлөө. Тэгээ хүүхдээ яаж зөв боловсон хүмүүжүүлэх вэ? Тийм ээ, яаж зөв төлөвшүүлэх вэ? Яаж эрүүл хоолоор хангах вэ гэдэг энэ асуудал дээр бол нэлээд төлхөө анхаарч ажилладаг бид бол. Сая тэр нөгөө төлбөргүй хүүхэд гэдгийг бол жишээ нь манайх л энэ жил 22 хүүхэд авсан гэж би сая түрүүнд дурдсан. Энээс бол хорооноос бол эмзэг бүлгийн 8 хүүхэд байгаа. Энийг бол манай хорооны нийгмийн ажилтан хорооноос тодорхойлж өгсөн. Засаг даргын маань хорооны засаг даргын маань тодорхойлт ирж байгаа. Бусад хүүхдүүдийг болохоор одоо 35 дугаар сургууль, 37 дугаар сургууль, 16 дугаар сургууль, 155 гэдэг ингээ энэ сургуулиудын багш нарын хүүхдүүд. Одоо тентгийн ажилтны зөвхөн багш биш. Одоо үйлчлэгч бай тийм ээ, тентгийн ажилтны хүүхдүүд гээд ингээ нийт 22 хүүхдийг бол сургууль нийгмийн асуудалд нь бас тусламж болж гин гэсэн үг шүү дээ тийм ээ. Тухайн байгууллага, тухайн одоо хамтарч ажиллаж байгаа байгууллагуудын хүүхдүүдийн өнгөө авна гэдэг маань одоо эргээд нөгөө тухайн албан байгууллага, тухайн газраа бас нилээдгүй том хөрөнгө оруулалт хийж гэнэ гэсэн үг шүү дээ тийм ээ. Маш их хөрөнгө оруулалт хийж байгаа хүүхэд нь аятаа тухтай. Ялангуяа ая тухтай гэж ярьснаас гэр хороолт ингээд ирэхээр л нэг л жоохон арай өөр ойлголт байсан чинь үнэхээр танах маш их хүч хөдөлмөр тэгээд сэтгэл үнэхээр шингэсэн ийм сайхан хамт олон ийм сайхан одоо бас өргөөтэй юм байна. Тэгэхээр хүүхэд багчууд тэдгээрийн ижээ аавыг бол үнэхээр баяртай байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр хүн чанарын илэрхийлэл болсон ийм сайхан эмэгтэй танаар бас бахархгүй байхын аргагүй мөн танаа хамт олноор мөн энд сурч одоо боловсрч одоо хүмүүжиж байгаа бяцхан өрсүүдээрээ үнэхээр бахархаж байна. Ер нь та хүн чанар гэж юу гэж ойлгодог бол? Хүн чанар гэж юу гэж тодорхойлох бол? Одоо хүн чанар гэдэг бол одоо миний яг хувь хүний сэтгэл зүрх юм уу гэж хэлнэ би. Альва юм сэтгэл зүрхээр л хийж л ивэл одоо хүн чанар л
гарна л гэж одоо миний ойлголтоор сэтгэл зүрхэл юм да. Тэгэлгүй яах вэ? Энэ гоё одоо үйл ажиллагааг хийх бол миний хамт олон хамгийн гол манай мэрэгжлийн боловсон хүчин байгаа. Энэ хундан цагаан хурга гэдэг манай энэ цэцэрлэг одоо энэ оршин тогтох гэдэг юм уу те энэ сайхан үйл ажиллагаа явуулж байгаа гол хөдөлгөгч хүч маань манай хамт олон манай багш нарын маань ач гавьяа юм. Би бол зөвхөн одоо нөгөө арын алба гэдэг штэ тэр шиг зөвхөн зохицуулж тийм ээ багш нараа тэгээд зохицуулах тэр үйл ажиллагааг л хийдэг болохоос яг хүүхдээ бол тулж ажиллахгүй. Энийг бол манай үндсэн багш нар маш сайн багш нартай маш сайн хамт олонтой. Энийгээрээ би бол маш их бахархдаг. Бахархаас ч одоо аргагүй шүү дээ. Ер нь тэгээ удирдагч хүн гэдэг бол арын албыг маш сайн одоо зохицуулаад тухайн одоо ажиллаж байгаа сэтгэл тайван аятаа тухтай орчинд бүртгэл таны л одоо гавья гэж бодож байна. Мэдээж хэрэг энэ олон зүйлийг хийхэд бол хамт олон гэр бүл ханиар нь бол одоо төсөөлөхгүй байхын аргагүй. Тэгэхээр гэр бүлээ бас танилцуулахгүй юу? За манай гэр бүлийн хүнийг дэлгэрийн алтан гэрэл гэдэг. Айлын том хүү, ууган хүү. Битээр бол одоо 2 хүүтэй. Том хүү маань Ангар гээд Монгол Улсын их сургуулийг электроникийн инженерээр төгссөн. Моёст 2 жил багшилсан. Тайванд 1 жил сурсан. Одоо тэгээд Япон улсад мэргэжлээ дэвшлүүлээд магистрт сурж байгаа. Баг хүү маань болохоор Хонгор гээд бас одоо Монгол Улсын их сургуулийн график дизайн анги төгссөн. Одоо өөрхөн мэргэжлийн дагуу хувийн байгууллагт ажиллаж байгаа. Сая нөгөө Бүү Март гэх кино гарсан шүү дээ. Бат муухгүй. Тэрэн дээр бас одоо яг мэргэжлийнхаа дагуу бас ажилласан байгаа. Тий. Ингээд одоо арай бэртэй болоогүй байна. Ингээ 2 хүүтэйгээ манай одоо яг уугуулгууд яг Улаанбаатарх штэ. Тий. Ээж аав маань ч Улаанбаатарх, эмээ өвөө маань ч одоо хар багасаа яг бүр ингээд угшлаа үзвэл дунд гоёх юм шиг байгаа. Төв аймгаас бас байх шиг байгаа. Тий. Ханых нь бас тий манай ээж хатам ээж аав болохоор аргангаа хүмүүс, өвөр хангаа аргангаа хүмүүс одоо хоёулаа бурхны оронд явсан. Тий. Манай бас бурхны оронд явсан. Ээж маань бол болохоор одоо манай цэцэрлэгийн зөвлөх багшаар ажилладаг штэ. Тий. Насаараа 29 дугаар тусгай дан сургуульд Монгол хэл уран зохиолын багш хийсэн. Одоо манайд бол зөвлөх багшаар ажиллаж байгаа. Мөн хилцэслийн багшиг хийдэг. Манай цэцэрлэгийн нэг онцлог болохоор хилцэслийн хичээл орж байгаа. Тий. Одоо ингээд хүүхдүүдийн ингээд хэл ярианы хөгжил бол бас жоохон тиймхэн болцсон байна. Одоо тийм хэмнэл гэж хэлэхгүй тийм ээ. Тэгээд энэ дээр болохоор одоо цэцэрлэгийн маань гол онцлог болохоор хилцэслийн хичээл. Манай ээж өөрөө ороод явж байгаа. Тий, ийм онцлогтой. Одоо төшиг өмг төшиг байна тийм ээ. Миний одоо ганц зөвлөх одоо сургагч багш. Тэгэхээр нэвтрүүлгээ үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн хундан цагаан хурга цэцэрлэгээс хүргэх болно. Чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор од цэцэг захиралтай хундан цагаан хурга цэцэрлэгийн хамт олон урагдан оролцлоо. Нэвтрүүлгийн зорилго нийгмийн сайн сайхны төлөө хийж хэрэгжүүлж буй гэгээлэг зүйлийг үзэгчдээ хүрэхийн чацуу хэн нэгнийгээ баярлуулж хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа хундан цагаан хурга цэцэрлэгээс санаачлан зохион байгуулж буй сайн үйлсийн аянд нэгтгэхээр чиглэлтэй дүүргийн хувийн хвшлийн 12 цэцэрлэгийг үүсгэн байгуулагч багш нар, засаг даргын тамгын газар, боловсролын хилцээний дарга мэргэжлүүд гэрч бүхэл чиглэлтэй дүүрэгт сурч хүмүүжиж буй мам унашир цэцэрлэгийн бяцхан дүүнер хөрөлцөн ирж тухайн дүүргийн цэцэрлэгт хамрагдаж чадахгүй хязгаарлагдмал байгаа бүтэн өнчин хөгжлийн бэрхшээлтэй зорилтод бүлгийн ах эгч дүү нартаа сэтгэлийн дэм баяр баясгалан бэлгэлсэн ад жаргалтай нэгэн өдрийг үзэгч та бүхэндээ төлөвлөе. За сайн байцгаана уу? Энэ сайхан өдрийн халуун мэндийг хүргэе. Одоо бидний үйл ажиллагааг дэмжиж манай цэцэрлэгт хүрэлцэн ирсэн чавсран дарга, нэмочир дарга, дэлгмаа багштай, мөн хорооны засаг дарга, Отхон баяр, гүр аргачаа гэдэг бүгд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагаанд бол бид нэр чиглэлтэй дүүргийн хувийн хвшлийн цэцэрлэгүүд 12 цэцэрлэг оролцсон санаа нэгдэн хүүхдэн баярыг угтаж жаргалтай өдөрлөг гэж нэг өдрийг энэ хүүхдүүдийг сайхан жаргалтай байлгая гэж санаа нэгдэж үнийг зохион байгуулж байгаа юм аа. Тэгээд энэ үйл ажиллагаа дэснийг мэдэгдэе. Хундан цагаан хурга цэцэрлэгийн хамт олон ийм сайхан буянтай үйл ажиллагаа хийж байгаа. Үнэхээр баярлалаа. Тэгээд алдар дүүтэйгээ одоо аавтай найз би дүүтэйгээ
хамтарч зураг дуулсан. Тэгээд зургийн хичээл гэдэг дуу, инхтэй амны хичээл гэдэг нэртэйгээр жоохон өөрчилж одоо би доол эвэгийн стилээр дуулдаг стилүүдэд оруулж чадсан болсон байгаа. Тэгээд та бүхэнд эдгээр нэмжлэгээ амьд онлайнаар хаалтаа өгье. Андалдармачо инхтэйний хичээл орж байна. Аль хүүхдүүд чихэнаш анхаарлыг нааш. Нэг ч гэсэн өдөр одоо бас иймэрхүү имэдхөр аз жаргал бэлгэхээр хоорондоо ярьж зориг шалгуулсан та бүхэндээ мөн дахин давхархал төвшүүлээрэй. За өмнө нь бол төрийн бус хүчийн цэцэрлэгүүд дүүрэгтэй холбогдох тал дээр бол бас төдийлэн сайн байгаагүй. За сүүлийн 1-2 жилээс бол та бүхэн мэдж байгаа Чиглэлтэй дүүргийн цэцэрлэгийн хамгийн газар боловсролын хэлсэн. Хамтраад төрийн бус хүчний цэцэрлэгүүдийг дүүргийн үйл ялгаа үйл ажиллагаанд татаж оролцуулж дандаа одоо ингэж хамтдаа олон одоо зохион байгуулах байхаа гэж найдаж байна. Ингээд та бүхнийхээ ажил үйлсэд хамгийн сайн мөхнийг хүсье өрөөё. Тэгэхээр өнөөдөр Хундан цагаан хурга цэцэрлэг дээр чиглэлтэй дүргийнхаа цэцэрлэгт хамрагдаж чадаагүй цэцэрлэгийн гадна байгаа энэ хүүхдүүдээ олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр их хүслийн баярыгаа тохиолдуулаад төрийн өмчийн 12 цэцэрлэг маань сэтгэл санаа нэгдээд за энэ сайн улсын аяыг зохион байгуулж байна. За энэ сайн улсын аяны хүрээнд одоо 30 сургуулийн өмнөх насны хүүхдэд одоо дурсгалын зүйл тэгээд энэ хүүхдүүдтэйгээ бас хооллож ундлаад тэгээд нэг өдрийг хөгжилтөө сайхан багш нар маань тоглож өнгөрүүлээд ингээд энэ хүүхдүүдтэй бас аз жаргал бэлгэлж байгаа ийм үйл ажиллагаа болж байгаа маа. Хундан цагаан хурга цэцэрлэг дээрээс өнөөдөр нэвтрүүлэг маань хүрч байгаа. Тэгээд өнөөдөр бяцхан дүүнер нь гоё бүжиглээ, дуулаад сайхан байх шиг байна. Тэгээд минийхөө өөрийгөө танилцуулахгүй юу? Би 6 дугаар сургуулийн 5 ангийн сурагч баасан дөрж. Дүүнер нь ямар дуулж байна? Бүжиглэж байна. Гоё байна уу? Гоё байна. За тэгэхээр өнөөдөр бас чанар нэвтрүүлгээрээ бид хин нэгэндээ баярлалаа, чи нэгнийгээс сэтгэлийн дэм хайрладаг байгаа. Энэ ч утгаараа өнөөдөр Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороон дээр одоо байрладаг Хундан цагаан одоо хурга цэцэрлэгийн хамт олон маань 12 цэцэрлэгтэй хамтран олон бяцхан хүүхдүүдийг баярлуулж байгаа юм байна. Тэгэхээр сэтгэлээ хуваалцаач мөн манай басан доржийн маань ижээ 5 хүүхэдтэй тэгээд гэр бүлийн орлого гэдэг ах юм байхгүй халамжийн мөнгөөр амьдардаг байгаа. Тэгээ манай басан дорж маань биеийн жоохон бас тийм сайнгүй байгаа. Ер нь амьдрал ямар хөө байна? За энэ нэвтрүүлэгт орсондоо их баярлалаа. Манай хүүхдүүд жидийн юмд орж үзээгүй. Тэгээд одоо яг ямар ч гэсэн энэ дүнэд ингээд өөрөөд ингээд оруулаад бэлэг гардаж өгчөөд маш их баярлалаа. Тэгээд миний хүүхэд урд нь халамжаас ингээд мөнгө ингээд сунгай байхдаа мөнгө авдаг байсан бол тэрнээсээ хасагдсан. Тэгээд одоо өөрхий орлого байхгүй. Тэгээд уусантны юм мөнгө хийж өгч хэдэн нүрэг авдаг. Тэгээд сургуулиас нэг мөнгө төгрөг нэгтгэх болгоо надад бол аяг өгсөн. Тэгээд сард нэг хүмүүс хоолны толоо өгдөг. Тэрэнд оруулж өгсөн мэдмаагчтай баярлалаа. Тэгээд та бүхэнд баярлалаа гэж дээ та. За тэгэхээр манай баасан дөрж маань ийм хөргөн хөө байгаа.
тусламжийн гараа сонгох хүн байвал манай баасан дөржгүүд маань туслаасаа гэж бодож байна. Тэгээд мөн манай хүн чанар нэвтрүүлэгтээс хандаарай гэж та хоёртай хамгийн сайн бүхнийг хүсье. Сурлагын өндөр амжилт хүсье баасан дөржөө. Баярлалаа. Хундан цагаан цэцэрлэг өнөөдөр ийм үйлдэл явуулж байгаад маш их баяртай байна. Тэгээ миний аач охин одоо хунданны мөртөлтэй жоохон тийм их миний хөрөж авчирч ингэж юунда оролцуулж байгаад маш их баяртай байна. Хундан цагаан цэцэрлэгийн хамт олон ажилчид маш их талархаж байна. Хундан цагаан цэцэрлэг дээр үйл ажиллагаа хүүхдийн баярын үйл ажиллагаа одоо маш их баярлж байна. Ингээд бяцхан хүү батгууд маань ингээд бэлэг гардуулсанд маш их баяртай байна. За миний хувьд настай үү? Миний одоо 9 сартай. За сайхан баярлалаа. За бүгд нь ажлын амжилт сайн мөн хүсээрээ. Ийхүү бяцхан мөрсийн маань баяр хөөрөөр дүүрэн нэгэн өдөр хундан цагаан хурга цэцэрлэг дээр болж өнгөрлөө. Хундан цагаан хурга цэцэрлэг нь нийт 6 багш, нэг зөвлөх багш, нэг тогоочийн бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж хүүхдийг төрлөх монгол хэлээрээ алдаагүй зүгээр сурахт нь мөн Монголын үндэсний соёлыг хүүхдүүдэд зааж сурахад түлхүү анхаарч хичээл болон хөтөлбөрүүдэд бэлтгэдэг юм байна. Энэ цэцэрлэг нь нийгэм рүүгээ чиглэсэн олон сайхан хүмүүнлэгийн ажилд бусад цэцэрлэгүүдэд манлайлан уриалж нийгмийн зорилтод бүлэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сурч боловсроход нь тус дэм болж байгаа нь үнэхээр бахархууштай. Тухайлбал харааны бэрхшээлтэй Бат Эрдэнэ гэр бүлийн 2 хүүхдийг үн төлбөргүй явуулж тэдний авьяасыг нээн хөгжүүлэн өөрийн цэцэрлэгийн сүлдөө болох миний хинц хургадууг аавтай дуулуулсан нь үдээ олсон сайхан зүйл байлаа. За хүний амьдралд олон сайхан үйл явдал болдог. За өнөөдөр багш бид бүхний амьдралд бол маш их тэмдэглэлтэй онцгой үйл явдал болж байна. Энэ бол сайн үйлсийн аянг манай цэцэрлэгийн захирал удирдлагаас Чингэлтэй дүүргийн одоо олон цэцэрлэгүүдийг хамарсан ийм одоо нийтийг хамарсан хүүхдийг хөгжүүлэх, хүүхдийг хүмүүжүүлэх үйл ажиллагаанд бас нэг чухал тэмдэглэлт үйл явдлыг бол өнөөдөр тэмдэглэлээ. Хундан цагаан хурга цэцэрлэгийн хамт олон бид нар бол хүүхдийг хөгжүүлэх, хүмүүжүүлэх одоо энэ орчин үеийн хүүхдүүдийн одоо нас биений онцлог тохирсон сургалтыг явуулахын зэрэгцээгээр хүүхдийн хэл яриаг хөгжүүлэх, хүүхдийн хэл яриаг хөгжүүлэхийн тулд сүүлийн үеийн хүүхдийн хэл яриан дээр гарч байгаа доголдлуудыг одоо засах ажлыг бол манай цэцэрлэг явуулдагаараа бол бусад цэцэрлэгүүдээс арай илүү онцлогтой гэж бодож байна. За энэ ажлыг бол би одоо 30 гаруй жил бараг 40 жил хийж байна. Сүүлийн 10 жил одоо цэцэрлэгүүд дээр бол хийсэн. Тэгээ одоо миний охин одоо захирал цэцэг энэ сайхан цэцэрлэгийг байгуулж энэ ард түмний хүүхдийг сургаж хүмүүжүүлэх, хөгжүүлэх энэ цөм хөтөлбөртэй холбогдсон боловсролын яамнаас гарсан сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөр бол маш чухал хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлыг манай багш нар бүгдээрээ одоо маш сайн хийж байгаа. Энэ хөтөлбөрийг бол маш сайн судалсан бид нар. Тэгээ энэ хөтөлбөрт одоо тусагдсан тэр 5 одоо зан чанар, харилцаа, хөгжим, тийм ээ, хөдөлгөөн, хүүхдийн хэл яриа хөгжүүлэх, математик сэтгэлгээ энэ одоо 5 чиглэлээр хүүхдийг хөгжүүлэх цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлыг бид нар одоо амжилттай хийж байгаа. За энэний хажуугаар сүүлийн үед Монтессори сургалт гэж яриад байгаа. Энэ сургалт бол одоо яг монгол хэлээр ярих юм бол монгол хэлд орчуулж одоо монголын хөрсөн дээр буулгаж ярих юм бол хүүхдийг тоглоомын аргаар тоглонгоо хүүхдийг одоо яаж хөгжүүлэх вэ гэдэг энэ аргыг бол манай цэцэрлэг амжилттай хэрэгжүүлж байгаа. Энэ жил энэ сургалтыг бол манай цэцэрлэгийн багш Солонгоо амжилттай төгссөн. Би бол ноднон уржин төгсөөд гадаадд одоо цэцэрлэгүүдээр одоо туршлага судалж одоо амжилттай хэрэгжүүлээд ирсэн. За манай цэцэрлэгийн нэг онцлог нь бол одоо 6 төвтэй. Энэ төвүүдээр манай багш нар бол амжилттай ажилладаг. Хэлний төвдөр одоо хүүхдийн хэлээрээ яаж хөгжүүлэх вэ? Хүүхдийн сэтгэхүйг яаж хөгжүүлэх вэ? Математик сэтгэлгээг математикийн төвдөр яаж хөгжүүлэх вэ? Байгалийн төвдөр яаж хөгжүүлэх вэ, тийм ээ? Одоо мэдрэхүйн төвдөр хүүхдийн одоо орчин үеийн хүүхдийн мэдрэхүйг яаж хөгжүүлэх юм? Мөн одоо соёлын төвдөр орчин үеийн соёл, хүүхдийн зан чанар эрийг бол соёлтой холбож байгаа. Ялангуяа одоо хүүхдийн төрөл хэлээрээ зөв яриулж хөгжүүлэхэд бол хүүгийн сонсгол гэдэг бол асар хач холбогдолтой. Тийм учраас манай цэцэрлэг бол тэр хөгжмийн багш нар авч ажиллуулж байгаа. Хөгжмийн багш ажилласны үр дүн бол одоо энэ алдар бол маш сайхан одоо дуудуулдаг одоо ийм хөөрхөн одоо авьяаслаг хүүхдүүд бол олон төрж байна. Энэ бол манай цэцэрлэгийн одоо удирдлагаас зохион байгуулж байгаа үйл ажиллагааны үр дүн гэж бодож байна. За сайн бицгэнэ. Би Хундан цагаан хурга цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн багш Насцгийн Баяр Магны гэдэг хүн байна. За энэ цэцэрлэгт би үүсгэн байгуулагдсан цагаас хойш 3 дахь жилдээ ажиллаж байна. Дандаа бэлтгэл бүлийн одоо
сургалт үйл ажиллагааг зохион байгуулалтын амжилттай одоо үйл ажиллагаагаа явуулж байна. За тэгээ манай бэлтгэл бүлийн хүүхдүүд бол өнөөдөр Эрдмийн баяраа одоо тэмдэглэх гээд юм үйл ажиллагаанд багш бид нар бэлдээд маш их баяр хөөрөөр дүүрэн аз жаргалтай юм сайхан өдрийг одоо өнөөдөр ухтж байна. Тэгээд энэ телевизээр гарч байгаа дашмыг тохиолдуулаад цэцэрлэгийн хаан, эрхлэгч, үүсгэн байгуулагч, дарга, захирал хамтран ажиллаж байгаа нийт багш ажилчид та бүхэндээ аз жаргал, эрүүл энх энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхний хүсье. Мөн энэ цэцэрлэгт одоо хүүхдэд даатхан биднэрт одоо боловсролыг нь хүүхдэд боловсрол олгож байгаа эцэг эхчүүд та бүхэндээ ч гэсэн ажлын өндөр амжилтыг хүсэж аз жаргал, эрүүл энхийг хүсье өрөөё. За намайг Викторийн хонгор цул гэдэг. Би Хундан цагаан хурга цэцэрлэгийн бага ангийн туслах багшаар ажиллаж байгаа. Тэгээ би анх энд орж байхдаа юмар тутмаг сайн мэддэг юу жоохон туршлага муутай байсан. Харин одоо бол хамаагүй дээр болоод туршлагатай болоод захирлынхаа ачаар, цэрэн багшийнхаа ачаар, солонгоо багшийнхаа ачаар, хоёр багшийнхаа ачаар, тоогооч агштайгаа бүгднгийнх нь ачаар би айгүй их юм сайн суурж даатлагчиж мэрэгчлээ улам сайжруулж байгаа. Та нартай бүгдэнд нь маш их баярлалдаг шүү. Тэгээд энэ үгээ би энэ хүн чанар нэвтрүүлэхээр та нарт дамжуулан хэлж байна. За би Хундан цагаан хурга цэцэрлэгийн ахлах бүлгээнд туслах багш Тунгалаг байна. Өнөөдөр манай хамт олонны Эрдмийн баяр болж байгаад ахлах бүлгийн ангийнхаа хүүхдүүдээ болон аав ээжид нь баярын мэнд хүргье. Сайн байцгаана уу эцэг эхчүүдээ. Хүүхдийн инээд цагнасан хүслийн цагаан өргөөнд бидний урилгыг хүлээн авч хүндэтгэн ирсэн эцэг эхчүүд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэн мэдчилж байна. Цэцэрлэг гэдэг их өргөөнд бяцхан өрсөн аз жаргалтай цэнгэл жаргалаар дүүрэн байх бяцхан өрсүүд минь Эрдмийн баяраа тэмдэглэхээр ирцгээсэн байна. Өхөөрдөм хөөрхөн хүүхдүүдээ ухтан авцгаая. Ингээд од цэг таныг нэнүү хэмээн урьж байна. Хүрэлцэн ирсэн хүндэт эцэг эхчүүдээ энэ өдрийн халуун баярын мэндийг хүргье. Өнөөдрийн энэ жил манад 20 хүүхэд төгсөж байгаа. Тэгээ энэ Эрдмийн баярынхаа нээлттэй ажиллагаанд хүрэлцээс эцэг эхчүүдтэй баярлалаа. Нээлттэй ажиллагаа нээснийг мэдэгдэе. Би Монгол хүүхэд, би Монгол хүн, би их дэлхийнхээ цэцэг нь, би их орныхоо ирээдүй. Цэцэрлэгийн одоо тэргүүний цэвэр өчигтэн хүүхэд Наватрын инхчин Баярлалаа. За манай цэцэрлэгийн тооны авраг Болдбаатрын дүлгөөн дууны авраг Ган төмрийн авдар манай цэцэрлэгийн цэвэр өчигтэн Батуржийн төр мөнх Баярлалаа. Манай цэцэрлэгийн зургийн авраг Норд ордын Жой. Тэгээ манай энэ хүү маань Солонгосын одоо 200 хүүхдийн уралдаанд бас төлүүлээд мөнгөн медаль авсан. Цэцэрлэгийн зүгээс одоо үн үхий зүйлээр мөн Солонгосын одоо хүүхдийн 200 хүүхдийн зургийн уралдаанд ороод мөнгөн медаль аваад 2 дугаараар эзэлсэн. Зүг. Мөнгөн медаль энэ өргөмжтөн Солонгосоос ирсэн шүү. Бада. Манай том хүү Жой одоо ингээд бид нар яагаад энэ сургууль цэцэрлэгт оруулсан бэхээр зэрэг жоохон ярианд жоохон муу байсан. Харин яг энэ сургууль цэцэрлэгт ороод манай том хүү Жой болохоор зэрэг маш сайн ярьдаг болсон байгаа. Тэгээд бас тэгээд ярьдаг басаа барахгүй бас
ямар ч байсан медальтай болсон байна. Тэгээ хүүхдээ маш их баяртай байна. Тэгээд бидний үр хүүхдийг бас үнэхээр сайн сургаж бас амжилттай бас цаашдаа гараагаа эхлэхдээ зааж сургаж өгсөн багш нар болон мөн тусаж дэмжижсэн бүх хүмүүст маш их баярлалаа. Тэгээд энэ цэцэрлэг маань болохоор зэрэг бус цэцэрлэгээс арай өөр хүүхдүүд анхаардаг хүүхд төвтөө одоо Монтессори гэж сургалттай байгаа тийм ээ. Яг энэ сургалтаар зэрэг би маш их таалагдж байгаа. Энэ сургалт цэцэрлэгт оруулснаа маш их баяртай байгаа. Жишээ нь манай дунд дараагийн хүү ялалт маань ороод бид нар жоо санаа зовсон. Одоо яаж памперсаас нь гарах вэ гэж санаа зовж байсан. Харин ороод 7 хоноод памперс гарцсан. Тэгээд би ямар ч байсан энэ цэцэрлэгийн багш нартай маш их баярлж байгаа. Хүүхдүүдтэй маш их ойр байдаг. Тэгээд ингээ харахаар хүүхдүүд ерөөсөө загнадгүй. Хүүхдүүд ингээ тоглоод, тойроод яг найзууд шиг байдаг. Тэгээ хараад ямар ч байсан бидний үр хүүхдийг бас өөрсдөө үр хүүхдийг хайрлаад бас дэмжиж аль болох зөв зүйлсийг гаргаж тусаж дэмжиж байгаа багш нартай баярлалаа. Тэгээд энэ цэцэрлэгт орсноор ингээд дуулах хавьяас, сонсох хавьяас ерөөсө бүх зүйл нэгээд өөр болоод эхэлсэн. Тэгээд одоо манай 2 настай хонгороо гэхэд одоо дуулаад алдрын дүү байгаа. Тэгээ бас дуулаад ерөөсөө ярьдгүй хүүхэд байсан. Тэгэл сүүлийн нэг 3 сарын дотор бол маш эрчимтэйгээр яриад тэгээ маш мундаг болж хүмүүжж байна. Тэгээ энэ цэцэрлэгийнхаа хамт олонд өргөлж баярлаж явах болно. Багшаа баярлалаа. Багштаа баярлалаа. Багшаа баярлалаа. Цэцэрлэгийн багшаа. Багшаа баярлалаа. Багшаа баярлалаа. Цэцэрлэгийн багшаа. Хундан цагаан хурга цэцэрлэгийн эрдмийн баяр өндөрлөж байна. Энэхүү баярт хүрлцэн ирсэн нийт эцэг эхчүүд өхөөрдөм хөөрхөн шавнартаа аз жаргал, эрүүлэнх, цаашдынхын сурлагт нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. За сайн байцгаана уу? Намайг Дэлгэрийн Солонгоо гэдэг. За би анхныхаа жилээ багшилж байна. Анх юу ч мэдэхгүй, туршлагагүй ирж илаа. Одоо ч гэсэн туршлага суугаагүй. Гэхдээ хамт олонныхоо хүчээр үнэхээр баг сайхан сурж байгаа гэж би бодож байгаа. Анх хүүхдүүдээ нэрийн чалахгүй, хувцсыг чалахгүй, гутлын зөрүүлээж явуулж илаа, хувц үнрийг ялахгүй, танихгүй хүн хүүхдийн хүртэл өгж илаа. Хөгжилтэй зүйлийг тохиолдож илаа. Гэхдээ манай хамт олонны хүчээр үнэхээр би юм сурж байгаа гэж бодож байгаа. Тэгээ та бүхэнд үнэхээр хайртай шүү. Та нартай үнэхээр баярлж явдаг шүү гэдэг танаа нэвтрүүлгийг талбайд баярлж байна. Өнөөдөр би Хундан цагаан цэцэрлэгийнхаа хүүхдүүдтэй одоо амттай, витаминлэг, жимс, арт, тараг энэ сайхан амттай хоолоор үйлчлэгийг хүсдэг. Тэгээ өнөөдөр тэр хүн чарны нэвтрүүлгээр энэ хамт олондоо баярлалаа гэдгийг хэлж байна. Тэгээ манай хамт олон бол их хоорондоо их илгэсэг, дараахан бие биенийхээ уучлалыг бол хүлээж авдаг, нэгэндийнхээ алдааг бол засч өгдөг. Ийм сайхан хамт олонд орж би ажиллаж байгаадаа чин сэтгэлээсээ баярлж байна. Тэгээ өнөөдөр цэцэрлэгийнхаа хамт олонд аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөё. За манай цэцэрлэгийг одоо зорж ирсэн хүн чанар нэвтрүүлгийн хамт олондоо маш их баяртай байна. Тэгээд энэ нэвтрүүлэгт оролцож байгаа бид бүхэн одоо Хундан цагаан хурга цэцэрлэгийнхаа өмнөөс их талархаж байна. Бид бол одоо санаа нэгтэй маш гоё хамт олон бүрдсэн. Манай зөвлөх багшаар бол зэрэн багш ажиллаж байгаа. Зөвлөх багшийнхаа одоо тус дэмээр болон одоо энэ хамт олонныхоо хүчээр нэгдэж бид нар бол нэг санаатай маш сайхан ажиллаж байгаа. Тэгээд одоо энэ хамт олон бүрдэхэд бол нэг хүний санаа бол болдгоо. Одоо хүн болгоны санаа сэтгэл нэгдэжээж нэг юмны төлөө явдаг. Одоо бид нар болохоор энэ хамгийн гол нь сургуулийн өмнөх боловсрал гэж байгаа бас хүүхэд багчуудын төлөө ер нь сэтгэлтэй үежж л ажиллана гэж үздэг. Тэгээд сэтгэл байсан цагт бүх юм одоо зүйл байдаг. Энэ хүн чанар нэвтрүүлгээр дамжуулаад одоо надтай хамтарч нэг баг болон ажиллаж байгаа. Хамт олондоо маш их баярлалдаг шүү. Миний одоо энэ цэцэрлэгийн үр дүн бол та нарын маань хүч хөдөлмөр юм шүү. Та нараараа би бол
цаг ямагт бахархаж байдаг. Хүүхдийн сайн сайхны төлөө хурдан цагаан хурга цэцэрлэг үргэлж хамтдаа. Эрхэм үзэгчдээ хүн чанар нэвтрүүлэг үргэлжлэн хундан цагаан хурга цэцэрлэгээс хүрсээр байна. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн хүндтэй зочид бол хундан цагаан хурга цэцэрлэгийн сургууль хүмүүжүүлэгч багш нар, мөн бяцхан хүүхдүүд, мөн 12 цэцэрлэгийн төлөөлөл манай үүсгэн байгуулагчийн захирлуу төрөлцөн ирсэн байгаамаа. Энэхүү сайн үйлсийн аяны бас хүрээнд өнөөдөр бид бүхэн таарсандаа үнэхээр олзуурхаж баярлаж байна. Тэгээд үзэгчд маань ч гэсэн их талархаж хүлээж авч байгаах ийм сайхан Монголын мянган ээжүүд, эхчүүд, охид бүсгүйчүүдийн төлөөлөл байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлгээр бас хүн чанарын болоод хүүхэд багчуудын мөн өнөөдрийн сайн үйлсийн аяныхаа талаар. За өнөөдөр энэ хүн чанар гэсэн сайхан нэвтрүүлэгт манай Чингэлтэй дүүргийн боловсролын хэлтсийн төлөөлөл болоод оролцож байгаадаа баяртай байна. За манай Чингэлтэй дүүргийн төрийн бус өмчийн цэцэрлэгүүд маань хамтраад хүүхдийн баярыг ухтаад энэ хундан цагаан хурга хэмээх энэ сайхан цэцэрлэг дээр хүүхдүүдэд баярлуулад, бэлэг өгөөд, тоглолт үзүүлээд, сэтгэлээрээ үйлчлэгээ үзүүлж байгаад нь үнэхээр их талархаж байна. Тэгээ энэ ажлыг зохион байгуулад, ахлаад одоо зохион байгуулж байгаа энэ хүн бол манай хундан цагаан хурга цэцэрлэгийн одоо үүсгэн байгуулагч Одноо огш маань байгаамаа. Тэгээд Одноо огш бол зөвхөн энэ үйл ажиллагаагаараа биш, олон одоо үйл ажиллагаагаараа манай тамгын газартай, боловсролын хэлтстэй хамтарч ажилладаг. Тэгээ өнөөдөр үйл ажиллагааг сайхан болж байна. Энэ үйл ажиллагаанд оролцсондоо бас багш байсан хүний хувьд бол үнэхээр сайхан байна. Тэгээд бүх одоо төрийн бус өмчийн цэцэрлэгийнхаа одоо үүсгэн байгуулагч, эрхлэгч нартаа бүгдээрэнд нь амжилт хүсье. За сэргэлэн божихой цэцэрлэгийн үүсгэн байгуулагч инхтэй байна. Би та бүхэнтэй хамтарч энэ сайхан үйлсд хамтарч зүтгэж байгаадаа баяртай байна. Манай баг өшөө цаашаа илүү сайхан ажил үйлчилгээ явуулнаа. За би Маамнаш цэцэрлэгийн менежер Эрдэнэцэц гэж хүн байна. Өнөөдөр үйл ажиллагаанд оролцож байгаа маш их баярлж байна. Одноо огштай ч гэсэн бас их баярлж байна. Үнэхээр хүн чанар нэвтрүүлэгт оролцож байгаад нь ч гэсэн бас их хүн өөрийнх нь хүн чанарын харуулсан ийм сайхан нэвтрүүлэгт оролцож байгаад бас их баяртай байна. Ингээд нийт цэцэрлэгүүдтэй ажлын өндөр амжилт хүсээд өнөөдөр үйл ажиллагаанд оролцсон боловсролын байгууллагын мэрэгчлэн дэлгмаагч тэгээд төшөө оролцсон бүх хүмүүстээ баярлснаа илэрхийлье. Жаргалтай хүүхдүүд гээд өдөрлөгийн маань дэмжиж манай хувийн хвшлийн байгууллагуудын цэцэрлэгүүдийн төлөөлөлд оролцсон надад нэг баг болж нэг сэтгэл зүрхээрээ байгаа энэ бүх хамт олондоо маш их баяртай байна. Одоо тэгээд түр цэцэрлэгүүдийнхаа нэрийг хэлсэн Маамун Наашир, Ачлал, Сэргэлэн Божихой, Далай багчууд, Гэрэл цэцэрлэг, Ягаан Зулзаахай, Мөнх уянд, Маамун Наашир, Сэргэлэн Божихой ингээ бүх оролцсон цэцэрлэгүүдэд маш их баярлаа. Бид бол одоо юмыг бол нэг хүн хийдгүү, дандаа багаараа, дандаа хамт олноороо тэгээ бид нар сэтгэл зүрх нэгдсэндээ маш их баяртай байгаа. Өнөөдөр төлөөлөл болоод одоо бид нар сэтгэл зүрхээрээ тусалж байнга тусдсан болдог. Биднийг байнга дэмжиж сэтгэл зүрхээ дэмжиж байдаг. Дэлгэн багштай маш их баярлаа мэрэгчлэндээ. Тэгээ бид нар бол байнга сэтгэл зүрхээ дэмжиж байдаг, урам хайрлж байдаг. Маш их баяртай байна. Юуны өмнө энэ гайхалтай өдөр бид нэг дор, нэг газар, нэг мөчөд цуглаж байгаадаа маш их баяртай байна. Яг л энд нэг юм байдаг. Юу гэхлээр зэрэг хүүхдийг яаж хүмүүс хүмүүжүүлэх ёстой юм бэ гэдгийг цэцэрлэг дээр л байдаг. Өөр хаач байдаг энэ сайхан зүйл бол яг энэ цаг мөчөд биднэрт харагдлаа. Хүүхдүүд юу сурснагаа одоо өөрийнхөө мэддэг, чаддаг бүх зүйлүүдэд энэ ч харуулсан. Мөн ялгаагүй хүүхдүүдийн одоо сэтгэл зүрхэнд хоногших ёстой зүйл маань яг энэ одоо оршиж байна. Яагаад гэвэл зарим хүүхдүүд бол цэцэрлэгт хамрагдаж чаддаггүй. Энэ хамрагдаж чаддаггүй хүүхдүүдийн одоо хүмүүжлийг хэн хариуцах юм? Эцэг эх маань хариуцдаг. Гэтэл цэцэрлэг маань байсаар байтал эдгээр маань оруулж ирэх тэр үндсэн суурийг яг одоо энэ цагт одоо ойлгосон болов уу гэж ойлгож байна. Яагаад гэвэл энэ хүүхдүүд маань хоол идэх юмас гадна хүмүүжиж, хөгжиж цаашид одоо өөрийнхөө авиас бэлгийг харуулах ёстой. Энийг цэцэрлэгийн үйл ажиллагаа л харуулж байдаг. Ийм ч учраас энэ цаг мөчид энэ сайхан үйл ажиллагаа мөн одоо сэтгэл зүрхээр оролцож байгаа бүх багш нар, бүх одоо хурж ирсэн Чингэлтэй дүүргийн боловсролын хэлтстэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. За мөнх уян цэцэрлэгийн эрхлэгч Эрдэнэхүү байна. Тэгээ өнөөдрийн жаргалтай хүүхдүүдийн хөтөлбөрт оролцсондоо их баяртай байна. Хүүхдүүдэд баярлуулсандаа их баяртай байна. Одноо огчтой баярлалаа, их гоё арга хэмжээ зохион байгуулсанд их баярлалаа.
Өдрөлгийн үйл ажиллагаанд 12 цэцэрлэг ингээд санаа сэтгэлээрээ нэгдээд ингээд бас багч гисэн хүүхдүүдэд баярлуулсан дах баяртай байна. Ингээд хамт ажилласан багуудаа хайлтсан багчууд цэцэрлэгийн хүүхдүүд хамт олондоо баярлалаа гэж хэлье. Өнөөдрийн жаргалтай жалууд өдөрлөгт багаараа ингээд 12 цэцэрлэг аягүй сайхан оролцож байгаадаа маш их баяртай байна. Юуны өмнө энэхүү сайхан үйл ажиллагаанд хамтран оролцож байгаа зорилго нэгтэй эгч нартай маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бидний өнөөдрийн үйл ажиллагаа зөвхөн өнөөдөр дуусгүйгээр өшөө олон хүүхдүүдийг хамарсан үргэлжилсэн үйл ажиллагаа явуулна гэдгийг хэлэхэд баяртай байна. Тэглэр ахад өнөөдөр бас бяцхан зүрхээ бас баярлуулсан тийм ээ. Мамуу наашрын маань бяцхан одоо зүрхнүүд ирж ин хөөрхөн бяцхан хүүхдүүдийг бас баярлуулсан. Эдгээр 12 цэцэрлэгийн үүсгэн байгуулагч нар маань санаа нэгдэж энэхүү зорилтод бүлгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг нэг өдөрч болов инээдгүйр баяр тэнглэр дүүрэн өнгөрөхөөс гадна цаашид яаж сурч боловсрох вэ? Цаашид яаж цэцэрлэгт хамаарах вэ гэдэг талаар бас ярилцлаа. Тэгээд өнөөдөр бас энэхүү Хундан цагаан хурга цэцэрлэг дээр ирээд үнэхээр инээд бүр сэтгэлээсээ маш их баярлаж талархаж эдгээр хүүхдүүдийн авьяас бэлгийг мөн цаана хүн чанарыг тийм ээ багаас нь суулгаж өгч хүн хүнээ хайрлах, хүн хүнээ инрэх, өөрт байгаа чадах зүйлээрээ бусдад туслах ийм гэгэн ариун зүйлийг энэ сайхан бүсгүүчүүдээс бас олж авлаа. Тэгээд Чингэлтэй дүүргийн боловсролын хилцээний хамт олондоо Чингэлтэй дүүргийн одоо засаг даргын тамгын газрын дарга нар бас ирж явах шиг байна. Олон сайхан хүмүүс маань энэ Чингэлтэй дүүргийн хүүхэд багчуудыг өсгөн хүмүүжүүлэхт өөрөөрөө бас тийм ээ чадах зүйлээрээ тусалцгааж одоо сэтгэлийн тийм харилж үнэхээр таатай байлаа. Хөө нэвтрүүлэг маань одоо нүдээ орсон одоо ийм сайхан хүүхэд багчуудыг өсгөн хүмүүжүүлж байгаа цэцэрлэг дээрээс өндөрлөх гэж байгаадаа туйлын баяртай байна. Хүн чанар нэвтрүүлэг энд хүрээлж аргаж байна. Иргэн ууслаа түр баяртай үзэгчтэй. Хүн хүнээ хайрлая, хүн чанараа өнгөлөн зөвлөе.